Дараагийн мэдээг танилцуулъя. Coronair компани эмэгтэй одоо ажилчдын зүгээс онгоцны бүхээгт бол пүүз өмших ийм соёлыг хэвшүүлэхийг ажил олгогч компаниас хүссэн байна. За ийм одоо уриалгыг гаргасан өдөр нь бол 5 дахь өдөр буюу олон улсын эмэгтэйчүүдийн 3 сарын 8-ны одоо эрхийг хамгаалах өдрийн өмнөх нь бол тухайн уриалгыг үйлдвэрчний эвлэлийн байгууллагуудын зүгээс гаргасан байна. Coronair компани бол сүүлд ASEAN нэртэй ийм компанийг бол худалдаж авсан. За тийм учраас бол тус компани удахгүй одоо өөрийн дүрмт хувьцаас сольж магадгүй гэсэн ийм байр суурь байгаа учраас бол үүнтэй холбогдуулан тус компани ажилчид ажил олгогчдоо пүүз өмсөхийг одоо уриалсан байна. За энэ уриалгыг бол Солонгосын нийтийн үйлчилгээ тээврийн ажилтны үйлдвэрчний эвлэлийн баг хурлын үеэр Coronair болон ASEAN Airlines компани үйлдвэрчний эвлэлийн багийн гишүүд 5 тухтай дүрмт хувьц өмсөхийг бол уриалсан онлайн одоо аян эхлүүлж байгаагаа зарласан байна. За Coronair компани үйлчлэгч нар өдөрт 15,000 гаруй алхам хийдэг. За зөксөгөөрөө бол 14 цаг ажилладаг ийм хүнд нөхцөлд ажилладаг учраас үйлчлэгч нар нэгдмэл байдлаар бол дүрмт хувцсыг солих ёстой. За бидний дүрмт хувцс бол ажлын одоо орчныг маань харгалзсан байдлаар хийгдэх ёстой гэдэг ийм уриалгыг гаргасан байна. За компани зүгээс бол Coronair компани ажилчдын дүрмт хувцс бол тус компани имиж одоо нэр хүндийг тодорхойлдог гол зүйл гэсэн ийм тайлбарыг хийсэн. За энэ одоо тайлбарыг бол ажилчид эсэргүүцэж байгаа юм байна. За эрүүл бус аюултай ийм дүрмт хувцс бол компани нэр хүндийг бий болгож чадахгүй гэж үзэж байгаа юм байна. За нислэгийн үеэр бол үйлчлэгчдийн одоо аюулгүй байдал нь бол зорчигчдын аюулгүй байдлын гол хэсэг учраас бол Coronair компани энэ асуудалд хайхрамжгүй хандгаа болох ёстой гэж үзэж байгаа юм байна. За Coronair компани зүгээс бол одоогийн байдлаар бол яг хизээ энэ дүрмт хувцас солих асуудал бол хилэлцэгдээгүй гэдгийг онцолж байна. Яагаад вэ гэх юм бол ASEAN Airlines-тай нэгдэх үйл ажиллагаа бол яг бодит байдлаар хугацаа нь бол товлогдоогүй учраас үүний дараа энэ асуудлыг ярих боломжтой гэж үзэж байна. За өмнө нь бол Coronair компани Jin Air нэртэй ийм салбар компаниудыг бол 2008 онд байгуулж байсан байна. За бажет одоо тээвэрлэгч гэж нэрлэгддэг ийм хямд өртгөөр тээвэрлдэг тухайн одоо онгоцны үйлчилгээ үзүүлэгч компани бол үйлчлэгч нартаа джинс пүүз өмсөх ийм боломжийг бол тухайн үед олгож байсан юм байна. За харин бол Jin Air 2019 онд нарийн джинс өмд өмсөх нь бол бас онгоцны үйлчлэгчдийн хувьд одоо ажил хэрэгч байдалд бол нөлөөлж байна. За мөн одоо нислэгийн үеэр хэрвээ усан дээр газардах тохиолдолд бол джинс өмд өмсөх нь эрүүл мэнд аюулгүй байдалд бол хохирол учруулах учраас бол энэ одоо джинс өмд өмсгийн оронд бол дайшинз болон өндөр өсгийтэй гутал өмсөх энэ одоо дүрмт хувцсны соёлд бол шилжсэн юм байна. За харин 2021 онд Aero-K Airlines болон бусад одоо компаниуд бол ийм хямд өртөг бүхий агаарын тээврийн үйлчилгээ явуулж гисэн. За үүнтэй холбогдуулан бол хүүс харгалзахгүйгээр өмсөж болох ийм дүрмт хувцсыг бол нэвтрүүлсэн. За онгоцны үйлчлэгч нар бол өөрт одоо тавтай байдлаар бол пүүз өмсөхийг боломжийг нь бол олгож эхэлсэн юм байна. За зөвхөн одоо Солонгос гэлтгүй гадны орнууд ч гэсэн агаарын тээврийн компаниуд онгоцны үйлчлэгч нартаа пүүз өмсөхийг нь зөвшөөрсөн ийм чиг хандлага бол нэвтэрсэн. За тухайлах юм бол өнгөрсөн 5 дугаар сард KML Royal Dutch нэртэй одоо компани зүгээс ажилчдуудаа дүрмт хувцсны доор бол пүүз өмсөхийг нь бол зөвшөөрсөн байна. За энэ бол гол энэ ийм одоо шинэ дүрмт хувцас нэвтрүүлэх баснаа бол доктортой одоо үйл ажиллагаа явуулах за мэдээж хэрэг бол одоо онгоцны ялангуяа эмэгтэй үйлчлэгч нар бол өндөр өсгийтэй гуталтаар олон цаг одоо ажиллах шаардлагатай болдог. Тийм учраас бол ийм тааламжтай байдлаар ажлыг нь одоо явуулах боломжийг нь бол Нидерландын одоо Airlines-аас бол олгож байгаа юм байна. За харин 2021 онд Украины SkyUp Airlines компани бол эмэгтэй онгоцны үйлчлэгч нарынхаа хувцлалтын кодыг бол өөрчилж цагаан пүүз өмдтэй одоо сул ийм костюм өмсөх боломжийг нь олгож байснараа их анхаарлыг татж байсан байна. Баярлалаа та бүхэнд гадаад мэдээ танилцууллаа.